Тэгэхээр гэрчлэлээ хуваалцсан хоёр баярлалаа. Тэгээд сонсон гэрчлэлээс ч гэсэн бидний амьдрал биднээс бас яг энэ адилхан асуудалтай, адилхан нөхцөл байдалтай хүмүүс бас байгаа учраас Бурхан биднэрт үгээ хэлсэн бахаа гэж найдаж тэгээд үргэлжлүүлээд эзэн бас биднэрт одоо Библиэрээ дамжуулан биднэрт одоо ярих болно. Well, it's certainly a privilege to be here today and for our whole team. За тэгээд үнэхээр ямар ч байсан та бүхэнтэй өнөөдөр бид нар багаараа та бүхэнтэй хамт байгаад маш их баяртай байна. But as most of you know, it was supposed to be Ryan Robertson standing here today. За тэгээд та бүхэн мэдж байгаа хэрэг миний оронд энд Ryan Robertson гэдэг хүн уг нь зогсож явах хэрэгтэй байсан. So really if Kevin stood up here, he'd look more like Ryan. За тэгээд тэр Ryan их өндөр шүү дээ, тий. Тэгээд Kevin-ийг энд авчираад ингээд зогсооч юм бол Ryan-тэй их адилхан харагдана өндөр учраас. Ryan has been working on a message on suffering that I look forward to hearing. За тэгээ Ryan маань өөрөө болохоор ямар номлол бэлжижсэн бэ гэхээр зовлон шаналлын тухай. Тэгээд одоо тэгвэл тэр бэлдсэн зүйлийг нь би бас одоо удахгүй сонсомоор байна. But as in the passage in Isaiah 55 you read this morning, his ways are often very different and they're always higher than our ways. Тэгээд өнөө өдөр бид нэр суглаа гэлхийхтаа уншсан Исаи 55 дээр хэлсний дагуу эзний зам, арга, санаа, бодол нь хүнийхээс илүү дээгүүрэ гэж. God has called Ryan to go through a season of suffering. За Бурхан Ryan-ыг ямар ч байсан тодорхой хугацаанд энэ өвчнөөр дамжуулаад одоо нэлээд хүнд хэцүү зовлон шаналлаар одоо явуулж байна. And in communicating with him this morning, he expressed his gratitude for the prayers you've already given him. За тэгээ та бүхэн Ryan-ы төлөө залбирч байсанд талархаж гин шүү гэдгээ надаар өнөөгөлөө дамжуулсан байгаа. And I asked him to give, what can I share specifically, can you pray for him? And first and foremost, he asked for prayers that he could be a light and a testimony to the doctors and nurses he interacts with as he goes through cancer. За тэгээд би өөрөөс нь бид нар чиний төлөө юу гэж залбирч болох вэ гэж асуусан. Тэгээд өөрөө хэлэхдээ би энэ өвчнийг одоо ингээд эдгэрхийн төлөө тэгээд эмч нартай, сувилагч нартай, бусад хүмүүстэй харьцаад энэ цагийнхаа туршид би хүмүүст Бурхны гэрэл нь болмоор байна. Гэрэл болж чадахын төлөө миний төлөө залбираарай гэж асуусан байгаа шүү. But also the peace and the rest and the strength that God would give to his family, his friends, as they go through this with him. За тэгээд яг энэ хүнд хэцүү цаг үеэр эхнэрт нь, хүүхдүүдэд нь, гэр бүл, ойр дотны хүмүүст нь Бурхан амар тайван өгөхийн төлөө залбираарай. So thank you for your prayers for Ryan and please continue to pray. He's just starting a long journey with cancer. За тэгээд Ryan-ы төлөө үргэлжлүүлэн та бүхний залбираарай сүлсэж байна. Яг л Ryan маань одоо эмчилгээ гэдэг нэлээд урт хугацааны одоо аяллыг одоо ингээд нэг эвгүй хэцүү зүйлийг хэлүүлж байна. So Pastor Bayra has asked me to share instead. За тэгээ Ryan-ы оронд тэгээ намайг Pastor Bayra эзний үгээс хуваалцаач гэж асуусан. So with a couple days notice it will not be, and I told him this, a deep theological message. За тэгээд нэлээд одоо нөхцөл байдал ингээд гинтхэн өөрчлөгдөөд тэгээд өөрөөс нь гинтхэн асуух хэрэгтэй болсон учраас тэгээд миний хуваалцах зүйл маань та нарт нэг айхтар теологийн гүн гүнзгий зүйл биш ээ. But could I take this opportunity to share God's heart for the world? Харин яг энэ боломжийг ашиглаад Бурхны үндэстнүүдийн төлөө гэсэн зөвсгөлийн тухай би хуваалцмаар байна. I've been to Mongolia 4 times and I'm always struck by the thousands of gears spread around this country. За би Монголд одоо 4-р ирж байна. Тэгээ ирэх болгондоо надад нэг зүйл одоо их нүдэнд маань тусдаг. Энэ Улаанбаатар хотыг тойрсон их одоо үргэлжил сунж байгаа тэр гэр хорооллоо. And that's what I like to talk about. За тэгвэл үнэхээр энэ зүйлийн тухай би одоо хуваалцмаар байна. But first, эхлээд I'd like to share with you the story God has taken my wife and I on to give us a bit of a vision for his heart to reach those that are so difficult to reach. Тэгвэл эхлээд би үнэхээр эзний сайн мэдээг хүрэхэд маш хэцүү байдаг тийм хүмүүст хүрэхэд эхнэр бит хоёрыг маань Бурхан яаж ашиглаж яаж бит хоёрыг тэр зам руу чиглүүлсэн бэ гэдгийг хаваалцъя. I grew up in Indonesia deep in the jungle as the son of a missionary family. За би Индонезийн бүр шугуу ойд өссөн. Яг гэвэл манай ээж аав тэнд илгээлтийн эзэд байсан юм аа. And my wife grew up on a pig farm in Canada. Манай эхнэр болохоор Канадын гахааны ферм дээр өссөн. I look white but I'm really Indonesian. За би нэг гаднаас харах юм бол цагаан арьстай тий Европ зүсний хүн байгаа. Харин үнэндээ бол би дотроо бол Индонез хүн байгаамаа. My wife and I met and got married during our missionary training.
За эхнэр бит хоёр маань болохоор яг тэр илгээлтийн эздийг бэлтгэдэг сургалтын үед танилцж эхэлсэн. And the Lord led us to Indonesia to serve there. Тэгээ бурхан бит хоёрыг Индонезид очиж үйлчлээ гэж чиглүүлсэн ба. A country made up of 800 very different languages. За энэ улсад 800 хоорондоо маш их ялгаатай хэл байдаг. You speak one in Mongolia, you're smart. За монголчууд та нар үнэхээр ухаантай маа нэг л хэлээр ярьдаг, сайн байна. That's brilliant. Энэ бол их сайн. In Indonesia, they can have one language here and just across the valley an entirely different language like German and Japanese. За тэгвэл Индонезид болохоор яг тэг хүндийн нэг талд нь болохоор нэг хэлээр ярьж хахад нөгөө талд нь болохоор тэс өөр хэлээр ярьдаг. Энэ хоёр хэлийг хэрвээ харьцуулах юм бол герман хэл, япон хэл хоёрын хоорондоо ямар ялгаатай байдаг шиг тийм хоорондоо тэс өөр хэлээр ярьдаг 800 хэл байгаа. So my wife and I sensed the Lord was leading us to a language that had never ever heard the name of Jesus. За тэгвэл Есүсийн нэрийг ерөөсөө урд нь огт сонсч байгаагүй тийм хэл үндэстэй, хэл устай хүмүүс рүү бурхан бит хоёрыг чиглүүлсэн. But in Indonesia, there's still hundreds of languages that have never ever been told Jesus exists. Тэгвэл Есүс гэж байдгийн шүү гэж сонсоогүй олон зуун хэлтэй яс үндэстэн Индонезид байгаа. So we were praying, Lord, what language do you want to take us to? За тэгээ бид хоёр залбирсан бурхан минь та ямар хэлтэй тэр ясан руу бид хоёрыг явуулмаар байна гэсэн. We got the answer 8 o'clock one night. За тэгээ харин нэг орой 8 цагт тэрнийхээ хариуг авсан. A pilot knocked on our door. За нэг нисгэгч хаалгыг маань тогшоод and he told us he is flying over the jungle and he got pushed deep into the valleys because of bad weather and he thinks he saw houses in amongst the trees. Тэгээд тэр нисгэгч маань нэг удаа нисж хагаад цагаагаар муудсан учраас доошлох хэрэгтэй болсон. Тэгээд ингээ харсан чинь яг хэдэн модны дунд жижигхэн байшин одоо урт харагдсан. Many miles, days and possibly a month of hiking through the jungle to get to this area if you left the closest gravel road. За тэгээ хэрвээ те одоо шорон замаас ч юм уу ингээд хөлөөрөө явах юм бол тэр газар хүрэхийн тулд та бүр маш их хол замыг туулж ижил тэр газар очино. So we flew out there by helicopter and sure enough we found a whole tribe of people deep in the jungle that nobody knew existed. Тэгээд харин бид нэр яг нисдэг тэрийг аваад нисдэг тэрийг суугаад бүр урд нь ийм хүмүүс байдаг гэж мэдж байгаагүй. Ерөөсөө ямар ч мэдээлэл харилцаа байхгүй тийм ястан овог аймаг дээр очисон. Do you think God knows about them? Бурхан тэр хүмүүсийг мэднэ гэж та бодож байна уу? Do you think God cares? Бурхан тэр хүмүүсийн төлөө санаа тавьдаг гэж бодож байна уу? We made plans to fly out there to make contact with these people. Тэгээд бид нэр тэр бүр тэр анслагдсан овог аймагтаа очие гэд бид нэр нисч очисон. But many years ago on that island when they found new tribes they were usually cannibals. За тэгвэл харин өмнө нь бол хэрвээ тиймэрхүү л ингээд анслагдсан овог аймаг байх юм бол тэд нар хүний мах иддэг хүмүүс юм байдаг. I went to be a missionary not dinner. Тэгээд би бол уг нь бол илгэлтийн эзэн болж очих гэж байгаа ямар нэгэн хин нэгэн хүний хоол болж очих гоогүй л дээ. When we realized how isolated they are and the possibility they were cannibals and for sure murderers, it did scare us greatly. Тэгээд ийм аслагдсан байгаа юм чинь тэ харилцаа холбоогүй ийм хүмүүс байдаг гэдгийг огт мэддэггүй байсан юм чинь за тэгвэл энэ хүмүүс тэ хүний мах иддэг хүмүүс байх боломж маш их өндөр байсан. We felt God's call to missions but not to cannibals. Тэгээд би бурхны тэ илгээлтэнд яв гэсэн дуудлагыг авсан болохоос биш харин хүний мах иддэг хүмүүс рүү яв гэсэн дуудлага бол уг нь аваагүй л санагдаад байна. So can I share how God brought his message of salvation to those people? За тэгвэл бурхан авралын мэдээгээ тийм хүмүүст яаж хүргэсэн юм бэ гэдгийг та бүхэнд хуваалцъя. I will make this very short because of the time. За тэгээд цаг байгаа учраас би товчхон ярья. We prayed a lot and we had people all over the world praying that somehow we could bring the message of salvation to these people that we knew God loved. Тэгээд үнэхээр бурхан ийм хүмүүст хайртай шүү гэдэг та нарт бурхан хайртай шүү гэдэг мэдээг тэр хүмүүст бид нар үнэхээр хүргэхийг хүссэн юм аа. I said goodbye to my wife and my brother-in-law and our Indonesian coworker flew out by helicopter to the jungle. За тэгээд би эхнэр хадамах тэгээд ойр тойрныхоо хүмүүст би баяртай гэж хэлээд нисдэг тэргийн суугаад тэр нөгөө аслагдсан овог аймаг руу явсан. It is hard to say goodbye to your wife and your 3 little children when you know you may never see them again. За тэгээд хизээч эргэж ирэхгүй байж магадгүй шүү гэдгээ мэдээд эхнэр 3 хүүхдээ баяртай гэж хэлээд явна гэдэг амаргүй.
And no human father can do that. За үнэхээр хүний хувьд бол энэ бол маш хэцүү зүйл. But God gives grace and peace that passes understanding. За тэгвэл үнэхээр хүний ойлголтоос хамаагүй давсан тийм амар тайвныг Бурхан биднэрт өгдөг. We flew out and with many prayers and people praying behind us. Тэгээ бид нар маш олон хүмүүсийн залбирал бидний араас явж исэн учраас бид нар тэгээд одоо урагшилсан. We flew over many houses looking for one that we could land on or buy. За тэгээд бид нар нисч жагаад маш олон жижигхэн урц байшингуудыг хараад за тэгээд нэг хажууд нь буучих нэг тийм жижигхэн газартай нэг сул талбайтай газар хайж исэн. They were people of Stone Age. They only had stone axes, so they couldn't cut the trees, but they cut the branches off the trees for gardens. За тэгээд тэд нар үнэхээр яг чулуун зэвсгийн үеийнхаа л ерөөсөө юмтай л хүмүүс байсан. Тэгээд чулуугаар л ерөөсөө юмаа хийдэг, чулуугаар л мод мөчрийг тасалдаг тийм хүмүүс байсан. So we had to land that helicopter in amongst very high, steep spikes up in the air from the trees with no branches. За тэгээд ерөөсөө ингээд мөчргүү болгоцсон ерөөсөө гозгор юм мод үлдээчихсэн тийм газрын хажууд бид нар буусан. And we were squeezing the helicopter and we only had sometimes a meter before the rotor would hit a tree. За тэгээд нисдэг тэрний тэр нэг сэнсэн ерөөсөө тэр модноос заримдаа бүр 1 км-ийн зайтай тийм хавчигдмал газар бид нар буух хэрэгтэй болдог байсан. But what scared me far more was the 12 warriors that lined up about here to the back wall away from where we were wanting to land. За тэгээд харин намайг айлгаж исэн зүйл юу гэхээр яг бидний буусан газараас яг ойрхон тэнд 12 ингээд яг тэр омгийн даачид ингээд бэлэн зогсож ирсэн. And every warrior had a bow and a large handful of arrows in his hand. За тэгээд тэр дайчин болгонд нь нум тэгээд гар дүүрэн ийм сум байсан. I was scared. За би үнэхээр айсан тэр үед. My brother-in-law was scared. Тэгээд манай нөгөө хүргэн ах бас их айсан. And I had to think through so many scripture verses. We won't go through them all, but remember the verse in John where it tells us that John 1:14 that the word became flesh. За тэгээд би үнэхээр яг тэр үед маш олон ишлэлүүдийг л бодохыг хичээсэн. Тэгээд нэг маань болохоор Иохны 1:14 дээр үнэхээр эзэн өөрөө махан бий болж энд ирсэн гэсэн ишлэлийг санаж байсан. And the word which is Jesus Christ came and dwelt amongst us. Тэр үг бидний дунд ирж бидний дунд амьдарсан гэдгийг. And that was not fun either. Тэгвэл энийг ингэж бодно гэдэг надад тийм сайхан зүйл байгаагүй. And he knew they would kill him. Тэгээ үнэхээр харин Есүс энэ дэлхий дээр ирэхдээ хүмүүс өөрсдийг нь ална гэдгийг бол мэдэж байсан. And I couldn't leave because I wasn't flying the helicopter. Тэгээ би үнэхээр би тэр нислэг тэргийг өөрөө жолоодоогүй байсан учраас надад бол ерөөсө контрол байхгүй байсан. We got about 2 meters from the ground and the pilot said we'd have to jump because there's too many branches. Тэгээд яг газраас 2 метр ингээд доошлоод ирсэн. Тэгсэн чинь нисгэгч маань за та нар одоо өсрөх хэрэгтэй. Яагаад тэгэхээр өшөө доошлох юм бол эргэн тойронд дэндүү олон мод мөчр байна. Одоо бид нар өөрсдөө аюулд орно. Тийм учраас та нар дээрээс одоо шууд өсөр гэсэн. I imagine landing with the helicopter door to protect me from arrows. За тэгээд би бол анхандаа болохоор за ингээл тэр дайчид тэр омгийнхоос намайг тэр юуны шат буугаад ингээл намайг хамгаасныг арай л нэг хамгаалтай байдлаар буух байхтай гэж уг нь төсөөлж исэн. If it was Kevin, the helicopter might protect his head, but I'm shorter than 2 meters. За хэрвээ Кевин нэсэн бол тэ толгойн ямарчсан тэр нислэг тэргэнд хамгаалагдаад үлдчих байсан баг. Гэтэ би бол харин намх юм ч одоо ямар ч арга алга. We had to jump with nothing to protect us. За тэгээ бид нарыг хамгаалах юм юу ч байхгүй тийм газар л үсэх хэрэгтэй болсон. And I remember saying, God, what are you going to do? За тэгээ бурхан минь та юу хийх гэж байна? Яах вэ гэж би хэлжсэнийг одоо сандаг. I told the pilot not to go up until we told him it was safe. За тэгээд за бид нар аюулгүй болчлоо шүү гэдгийг зүйлийг хэлтэл битээ дэшээ яваад бид нарыг орхичоорой гэж би хэлжсэн. I jumped and I saw those 12 warriors lined up with their arrows and they were not smiling. Тэгээд би яг газар буугаад нөгөө нэг 12 дайчныг ингээд харахад тэд нар бол те баяр хөөртэй ингээд нэг тийм инээмсэглсэн хүмүүс бол биш байсан. They had never seen a helicopter close. They thought there were evil spirits flying overhead. Тэгээд тэр нислэг тэргийг тэд нар урд нь ерөөсөө харж байгаагүй. Тэрийг харахаар тэд нар ерөөсөө за энэ бол нөгөө муу чөтгөр сүнсэн байна л гэж бодсон баг. And you can imagine if purple men jumped out of a helicopter in front of you. За тэгэл таны өмнө тэ нэг хөх ягаан хүн бүсрэл буугаад ирэх юм бол та юу гэж бодох вэ? Or green men. Эсвэл ногоон хүн буугаад ирвэл яах вэ? We were white. Тэгээ бид нар ингээл те хүлээж байгаа. They were black. Гэтэл харин тэр хүмүүс ч юм бол хар хүмүүс. They had never seen cloth. Тэр хүмүүс ерөөсөө ийм давуу материал ерөөсөө үзээгүй хүмүүс. They had no clothing as we know it. За тэгээд бидний мэддэг те хувцас гэж юу байдаг зүйлийг мэдэхгүй тийм хүмүүс.
And as we watched those warriors, I thought, God, how are we going to know if it is safe? За тэгээд бид нар аюулгүй байна уу гэдгээ ингээ би ажиглаж эхэлсэн тэр дайчдыг хараад These warriors, the Moi people, they never put their bow and arrow down when they're in front of strangers. тэгээд тэр хүмүүс бол үнэхээр харин те мэдхгүй танихгүй дайсныхаа өмнө ерөөсөө сумаа газар тавьдаггүй хүмүүс. All of a sudden, all of them put their bows and arrows on the ground. Тэгтэл харин гівгийнхэн тэд нар нөгөө гартаа барьж ирсэн бүх сумнуудаа газар тавьсан. To this day, they tell us they don't know why. Тэгээ яг одоо өнөөдөр ч гэсэн тэд нарт яагаад тэд нар гівгийнхэн гартаа барьж ирсэн сумнуудаа газар тавих болсноо өөрсдөө ч мэддэггүй гэж надад хэлдэг. God told them to do that. Харин бурхан тэднэрт тэгж тавь гэж хэлсэн байна. They started walking towards us, so I told the pilot, I think it's safe, you can go. За тэгээд тэр нөгөө дайчид маань над руу ойртод ихэлсэн. Тэгээд за гайгүй байна гэд би нөгөө нисгчээ за одоо явж болно гэд явуулсан. As the pilot went up, they put their fingers out like this. За тэгээд нисгч маань ингээд дээшээ одож хахад тэд нар болохоор яг гараа өөдөөс нь ингэж барьсан байгаа. We shake hands. Бид нар бол гараа ингэж сунгаад хүнтэй мэдчилдэг бол They snap knuckles. за харин тэд нар болохоор яг ингэж гараа ингэж дуургаж мэдчилд юм байна. We'd seen other tribes do that, so we also knew what to do. За тэгээд бид нөгөө бусад омог аймагуд яг тэгдгийг бид нар урд нь мэдчихсэн учраас энэ минчин гараа сунгаад минчилж байгаа юм байна гэдгийг ойлгосон. That was 17 years ago. За энэ бол 17 жилийн өмнө болсон үйл явдлаа. The year 2000. Энэ бол 2000 он. It took us 4 years to learn their language and their culture so we could begin telling them the love of Jesus Christ. За бид нар тэднэрт Есүсийн хайр, Есүсийн авралыг хүргэхийн тулд бид нар тэдний хэл соёлыг нь сурж 4 жил өнгөрүүлсэн ба. Today there's a very strong church in the Moi tribe. За тэгвэл яг тэр Моё гэдэг энэ овог аймгийн дунд өнөөдөр маш сайн хүчтэй нутгийн чуулган бий болцсон ба. They just sent their first 3 people to Bible college for training to go somewhere else as missionaries. За тэгвэл тэр омог аймгаас бүр хамгийн анхны илгээлтийн эзнээ дөнгөж саяхан биелийн сургууль руу илгээсэн ба. To tell another language has never heard of Jesus Christ. Тэгвэл тэр яагаад илгээсэн бэ гэхээр Есүсийн тухай огт сонсоогүй өөр нэг овог аймаг руу хүмүүсээ илгээхийн тулд тэгсэн байна. That's the heart of God. За энэ бол үнэхээр Бурхны зүрх сэтгэл юм аа. There are still 2,000 languages that never even heard that Jesus Christ died for them. Есүс тэдний төлөө нас барсан шүү, амиа өгсөн шүү гэдгийг мэдхгүй байгаа 2000 хилтэн овог аймаг байгаа. Over and over and over again Jesus said, go to all the ethnos. За тэгвэл Бурхан дахин л та нар үндэстнүүд рүү явцгаа гэж хэлдэг. Every people grew. Тэгээ үндэстэн болгон руу. And when I see the gears, I realize there's people there that I've never heard. За тэгвэл би энэ Улаанбаатарыг тойрсон энэ гэрийг харахтаа Есүсийг мэдээгүй, Есүсийг сонсоогүй байгаа хүмүүс энэ байгаа шүү гэж боддог. It was difficult to bring the gospel to cannibals. За тэгвэл тэр хүний мах иддэг хүмүүст сайн мэдээг хүрэхэд маш хэцүү байсан. Turns out they weren't cannibals. Тэгээ харин үнэхээр үнэндээ тэд нар маань яг хүний мах иддэг хүмүүс байгаагүй. But they murdered and they murdered and they murdered a lot. Гэхдээ харин хүн алж хороох зүйл бол маш их илбэг байдаг. Every man had killed. Тэг хүн баг эрэгтэй хүн болгонд хин нэг үнийг алж үдсэн байсан. My language helper had killed 3 of his own wives already. Тэгэд надад хэл сурахад маань тусалж исэн туслагч маань хүртэл өөрийнхөө 3 их нэрийг хороочихсон юм байна. Living in the power of Satan is not nice. Тэгэхээр сатаны тэр өрхөн дотор сатаны хүчин дор амьдрна гэдэг бол сайхан зүйл биш. And there's people in these gears that still live in the power of Satan. Тэгвэл бидний харж байгаа энэ гэр хороолт ч гэсэн энэ олон үе төмөн хүн донд сатаны өрх, сатаны хүчин дор амьдарч байгаа хүмүүс зөндөө байгаа. It is going to be very, very hard to tell every gear, every family in this country that Jesus Christ died for them. Тэгэхээр Монгол байгаа бүх хүнд гэрт амьдарж байгаа одоо хааж сайжгүй амьдарж байгаа монголчуудад бүгдээрэнд нь Есүс танд хайртай шүү, Есүс таны төлөө амиа өгсөн шүү гэдгийг хэлэхэд хэцүү. Could we turn to Luke chapter 18? За бүгдээрээ Лук 18-ыг гаргая. Verse 35. 18:35. Luke 18 verse 35.
before we look into this passage, just give you a little bit of background. Jesus Christ has just been talking with his disciples, and he's finished telling them some very difficult stories to understand about rich men and prayer and hatred and begging and crying. And Jesus now says to his disciples, now we must go to Jerusalem where I will die. Тэгэхээр гэрчлэлээ хуваалцсан хоёрт баярлаа. Тэгээд сонсон гэрчлэлээс ч гэсэн бидний амьдрал биднэрт бас яг энд адилхан асуудалтай, адилхан нөхцөл байдалтай хүмүүс бас байгаа учраас Бурхан биднэрт үгээ хэлсэн бахаа гэж найж байна. Тэгээд үргэлжлүүлээд эзэн бас биднэрт одоо Библиэрээ дамжуулан биднэрт одоо ярих болно. Явж байхдаа өөрийг нь хүмүүс баривчлаад, зодоод, занчаад, ташуурдаад, өөрийг нь зовоон тарчлаана гэдгийг мэдчихсэн. And then he said he would rise again the third day. Гихсэн ч гэсэн харин 3 дахь өдөр дээрээ үхээд амьлах болно гэдгийг Иесус хэлжсэн. And the disciples, it tells us they did not understand. They're like, what? Тэгээ яг үнийг нь хэлэхдээ дагалдагч нар нь юу гинэ гэдээ ерөөс ойлгохгүйсэн. As we taught them away, we told them this story here, and they said, what? Тэгээд үнэхээр яг энд хэлсний дагуу Есүс өөрийнхөө тухай хэлэхэд нь юу гинэ гэдээ ойлгохгүйсэн. The Moy had been convinced, and the disciples were convinced that Jesus must be God. Тэг үнэхээр тэр Есүсийг улам илүүх таних тусмаа Есүс бол Бурхан байна шүү дээ гэдгийг дагалдагчид нь улам илүүх мэдэх болсон. And they were convinced that he was the Messiah. Тэгээ Есүс бол нөгөө амлагдсан Машиах гэдгийг мэдсэн. And you can't kill God. Тэг үнэхээр Бурханыг алж болохгүй шүү дээ гэж дагалдагч нар нь бодож ирсэн. And Jesus saying he'd be killed, that means he can't be God. Тэгвэл Есүс өөрийгөө би алагдана гэж яриад байгаа юм бол тэгвэл энэ Есүс ч өөрөө Бурхан биш юм байна штэ гэж бодсон баг. That would confuse you and that would confuse me. Намайг ч гэсэн төрөлдүүлэн таныг ч гэсэн төрөлдүүлэх байхаа ийм зүйл ярих юм бол. And the Moy got mad and they said, wait, he can't be killed because he is God. Тэгэл энэ дагалдагч нар нь та Бурхан шүү дээ тийм учраас та алагдана гэж байхгүй гэж хэлж ирсэн. The Moy told us they didn't kill us that day because they thought we were evil spirits because we were white. Тэг үнэхээр харин тэгвэл яг тэр овог аймгийнхан биднийг цагаан арьстан гээд та нар бол үхэн гэж байхгүй, та нар бол алагдана гэж байхгүй гэж хэлсэн. You cannot kill spirits. Та нар тэр сүнснүүдийг алж чадахгүй гэж хэлсэн. And the disciples knew that. Тэгвэл дагалдагч нар ч гэсэн мөн адил. So when he says he must go get killed, they found that baffling. Тэгвэл өөрийнхөө өөхөх тухай ярих тусам нь дагалдагч нар нь бүр толгойн иргэсэн. That's what's in their mind when verse 35 starts. За тэгвэл яг 35 дугаар ишлэлийг унших үед одоо дагалдагч нар маань тийм байдалтай байгаа гэдгийг санаарай. Could you read verse 35? За 35-ыг уншъя. Түүнийг ирэхэд ойртон ирэх үед нэгэн сохор хүн гуйлаг гун замын хажууд сууж байваа. The disciples are thinking about the statement he must be killed, and as they're walking, suddenly there's a beggar on the side of the road. За тэгвэл ирэхэд ортож ирэхэд нэгэн сохор хүн тэнд гуйлаг гуугаа замын хажууд сууж байна. A blind beggar. За энэ хүн бол хараагүй. A useless man in society. За энэ хүнийг бол нийгэмд хэрэггүй хүн гэж хэлэх баг. He has nothing to offer the country. Тухайн улс оронд өөрөөс нь оруулах хувь нэмэр гэж байхгүй. He only takes. Зөвхөн хүлээж л авна. You folks know the culture of beggars here in UB. Тэгвэл гуйлагчин хүний тухай та бүхэн мэдж байгаа хаа. I grew up in Indonesia with a huge culture of beggars. За тэгвэл намайг миний төрж өссөн Индонезид гуйлагчин хүмүүс хаасаагүй байдаг гэсэн. People give to beggars for good works and deeds, correct? За тэгвэл хүмүүс гуйлагчин хүмүүс мөнгө өгөхтэй болохоор за би энэ хүнд буян хийж гэнэ, би өөртөө сайн юм хийж гэнэ гэж бодож өгдөг. And beggars like to sit in the same place every day, so people by habit give to the same people. За тэгвэл гуйлагчин хүмүүс өдөр болгон яг л нэг газар очиж суух дуртай. Яагаад гэвэл нөгөө өгдөг хүн нь яг л өөртөө бүр өгдөг заншил тогтоогоод нэг хүн л өгөөд идэг. This beggar most likely has sat in the same place many times. За тэгвэл яг үүнтэй адилхан энэ Библиэр гарч байгаа яг энэ гуйлагчин маань магадгүй олон жил яг л нэг газараа суудаг байсан баха. Could you read verse 36? Хажуугаар нь өнгөрөх олны дууг сонсоод тэр юу болоод байгааг лавлжээ. Suddenly this beggar knew there should not be a crowd at this time of day or this day of the week. За тэгвэл юу гэж ойлгосон бэ гэхээр үнэхээр өдрийн энэ цагт ийм олон бужигнсан хүн ер нь байдгүй штэ гэж энэ хүн бодсон. And he shouts out. Тэгэл нөгөө хүн маань хашгирж нэг юм хэлсэн. What's happening? Юу болоод байна гэсэн. Verse 37. 37. Назарын Есүс явааг хүмүүс түнд хэлвэ. Most likely, in fact, we know from this passage that
This beggar, we know from the book of Mark, his name is Bartimaeus. I've completed the thought. We know that Bartimaeus would have heard of Jesus Christ. За тэгвэл энэ гуйлагчны түүхийг ч гэсэн бид нар бас Библийн өөр номноос мэдэх учраас за энэ хүн маань Есүсийн тухай мэдсэн сонсцсон байсан. He must have heard that Jesus had healed other blind men. Есүс өөр бас хараагүй хүнийг эдгээсэн гэдгийг сонссон байсан баг. He had healed all kinds of sick people. Маш олон төрлийн өвчтөе хүмүүсийг ч гэсэн эдгээсэн гэж сонссон байсан баг. And he is very, very capable of doing that. Тэг үнэхээр Есүс энэ бүхнийг хийж чаддаг гэдгийг сонссон байсан. And when this blind beggar named Bartimaeus hears that Jesus of Nazareth is walking by, за тэгвэл энэ Назарын Есүс тэр олон хүнийг эдгээсэн Есүс хажуугаар өнгөрч байна гэдгийг сонсоод he does a terrible thing. тэгэл нэгэн муухай зүйл хийдэг. Verse 38. 38. Тэгтэл мөнөөх сохор хүн Давидын хүү Есүсээ намайг өршөөгөөч гэхэд he cries out, Jesus of Nazareth, have mercy on me. Давидын хүү Есүсээ намайг өршөөгөөч гэж энэ гуйлагч ашигласан. He realized here's somebody that has a solution for all my problems. Тэгвэл надад байгаа бүх асуудлуудыг мань шийдэж өгч чадах нэгэн энд байна гэж хүн ойлгосон. Including his greatest problem of blindness. Тэг үнэхээр өөрийнх нь олон асуудлуудын хамгийн том нь харааны асуудал. He had heard the stories of Jesus Christ. Тэгвэл Есүс Христийн тухай урд нь сонссон байсан. I have to ask us, this is 2,000 years later, has Mongolia all heard the stories of Jesus Christ? Тэгвэл 2000 жилийн дараа ч гэсэн өнөөдөр Монгол байгаа бүх хүн Есүсийн тухай сонсч чадсан уу? People were so excited they were telling everybody. Тэгэд энэ үед Есүсийн тухай хүмүүс бүгдээрээ ярилцж байсан. Have we told everybody that we come into contact with? Тэгвэл бид нэр уулзсан, учирсан, таарлцсан бүх хүмүүстэй Есүсийн тухай хэлж байгаа юу? This beggar cries out for Jesus to help him. Тэгвэл энэ гуйлагчин Есүс рүү тусламж гоо хашгирсан. Verse 39. 39. Түрүүнд нь явагсад дуугүй байхыг түүнд хатуу анхааруулсан тэр улам чангаар Давидын хүү намайг өршөөгөөч гэж хашгирав. Pastor Baira could tell you that the context here is that people told this man sternly to be quiet. За тэгвэл энд байгаа хүмүүс маань чи дуугаа бол гэж маш хатуугаар шаардсан гэдгийг та бүхэнд энэ пастор Баяраа хэлж чаднаа. The emphasis in the Greek almost to the point of a threat. You must be quiet. За тэгвэл энэхээр эхлэн дээр хэлэхтэй болохоор чи бол дуугүй байх ёстой гэсэн шаардсан хатуу. When we told this story to the Moy, за бид нар тэгвэл тэр Мой гэдэг тэр овог аймгийнханд энэ түүхийг ярьж өгөхөд that a beggar was crying out to Jesus. тэг гуйлагчин хүн Есүсийг дуудан хашгирж байхад the Moy all started biting their fingers. Тэгээ тэр Мой овгийнхан маань бүгдээрээ ингээд гараа хазаж эхэлсэн. Which means in Western way, shh. За тэгэхээр энэ харин барууныхан ч юм уу бидний ойлгодоор бол шш гэд чимээгүй байгаарай гэж хэлсэн тэмдэг байна. How do you tell your children to be quiet? За тэгвэл та нар хүүхдүүдэд чимээгүй бай гэж яаж хэлдэг вэ? They bit their finger. За тэгвэл бид нар шш гэж хэлдэг байхад тэр омгийнхан болохоор хурууга хаздаг. Хурууга хазаад эхлэх юм бол чимээгүй бай гэсэн үг. One man shouted out to my brother-in-law who was teaching and said, "Steve, tell him to be quiet." Тэгээд нэг суужсэн нэг омгийн тэр хүн болохоор манай тэр хүргэн ахад тэр хүмүүнийг чимээгүй болго гэж хэлсэн. Because they want to know why Jesus was going to Jerusalem to be killed. That's not possible. За тэгээд яагаад гэвэл Иерусалим руу явж алагдахын тулд яагаад тийшээ явж байгаа юм бэ гэдгийг ойлгохгүй байсан. This man was interrupting their program. This man was interrupting their program, their life. За тэгээд энэ хүн болохоор яг тэр нэг хөтөлбөрийг нь өмүүлээд байгаа учраас. But it tells us in verse 39. За 39-дэр хэлсэн байна. Үнэхээр чи чимээгүй бай гэж хэлэх тусам нь нөгөө гуулагчин бүр илүү чангаар ашгарсан. The Greek here, he didn't just shout out. Now he with much emphasis, even louder than before, he shouts out. Тэгвэл үнэхээр урд нь хашгирж яснаас бүр илүүгээр бүр чангаар бүр бүх хүчээрээ энэ хүн хашгирсан. This was a desperate man for help. За үнэхээр бүр тусламжийг чин сэтгэлээсээ хүсэж байгаа бүр аргаа барсан хүний хашгираа. The one man that could give him sight was right in front of him. Өөрт нь тусалж чадах хүн яг өмнө нь байж байгааг мэдсэн. Brothers and sisters, there's a world in darkness with no way to find sight unless Jesus Christ brings it to them. Ах トゥ усээ үнэхээр бидний өмнө бидний бүх асуудал шийдлийг өгч чадах Есүс биднэрт ойрхон байна. Live your life with that priority. Тэгвэл үнэхээр яг ийм чухал зүйл нь юу вэ гэдгийг мэдэж амьдраарай.
As this man shouts out even louder, За энэ хүн энэ гуйлагч чинь улам илүү чанга хашгирахт нь Jesus, who is God, үнэхээр бурхан Есүс but also a man, гэхдээ бас хүн heard him for the first time. түүний энэ гуйлагчны хашгирахыг нь сонссон. Could you read verse 40? 40. Есүс зогсож түүнийг өөр дээр нь авчрахыг тушаав. Сохор ирийг ирмэгц тэр түүнээс. So Jesus hears his second request. Тэгвэл энэ сохор гуйлагчин хүний хашгирахыг нь хоёр дахь удаага чанга хашгирахыг нь Есүс сонссон. And the God of the universe, Тэг үнэхээр энэ дэлхийн эзэн бурхан, the creator of mankind, хүн төрлөختнийг бүтээсэн бүтээгч, the one who holds all things in control, бүх зүйлсийг өөрийнхөө эрх мэдэлд атгаж байдаг тэр эзэн came to a full stop тэг бүр зогссон. for a beggar Тэр гуйлагчныг анхаас зогссон. because he cares for every single soul. Яагаад зогссон бэ гэхээр хүн болгоны төлөө санаа тавьж анхаардаг учраас. And Jesus says, bring him to me. Тэгээ Есүс за тэр хүнийг нааш нь аваад ир гэсэн. Do you think Jesus could have walked to him? Есүс тэр хүн рүү явж очиж чадах байсан уу өөрөө? Yes. Do you think he could have said, hey, sir, Bartimaeus, come here? За Бартимеус гэд нэр нь чи нааша хүрээдэрэ гэж хэлж болох байсан уу? Could he picked up Bartimaeus with power and go, popped him in Тэгэл front of him? өөрийнхөө хүч чадлаар тэр хүнийг байгаа газараас нь ингэж өөрийнхөө хүчээр авчираа шууд энэ дээр авчираад нисгэж авчираад урдаа буулгач болж чадах байсан уу? He could have gotten by to Bartimaeus any way he wanted. Түүнхээр ямар ч хамаагүй ямар ч аргаар өөрөө Есүс тэр түн дээр очиж болох байсан. He could have brought Bartimaeus to him any way he wanted. Тэг өөрийнхөө хүссэн ямар ч арга байдлаар тэр хүнийг өөр дээрээ авчирч чадах байсан. But he tells those people that just told Bartimaeus to be quiet. Харин тэгвэл тэр гуйлагчныг чимээгүйгээ бай гэж хэлсэн хүмүүст Есүсний үгийг хэлсэн ба. You bring him here. Та нар яваад очоод тэр хүнийг нааш нь аваад ир гэсэн. That's how we get the good news of Jesus into the gears. Тэгвэл яг ийм байдлаар бид нар энэ гэр хороол байгааг тэр гэрт амьдарж байгаа хүмүүст сайн мэдээг хүргэнэ. By you and I taking it to them. Та нар надаар дамжуулан бид нар явж очиж сайн мэдээг хүргэнэ. It says here in the end of verse 40 that Jesus asked what he can do for him. Тэгвэл Есүс өөрөөс нь өөрийнхөө төлөө юу хийхийг надаас хүснэ вэ гэж Есүс асуусан. What can I do for you? Би чиний төлөө юу хийх вэ? Do you think Jesus knew what he wanted? Тэг үнэхээр Есүс өөрөөс нь юу хүсэж байгааг урд нь мэдчихсэн болов? You think Jesus knew what he wanted that morning when he woke up? Тэгээд тэр хүн те өөрөөс нь юу хүсэх вэ гэдгийг тэр өглөө Есүс мэдчихсэн үү? Every single moment of every day of his life, Jesus knew every thought he ever had. Тэг үнэхээр тэр гуйлагчны бодол, хүсэл, шаардлага, хэрэгцээ болгоныг Есүс мэдчихсэн. Because he is God. Яг л өөрөө бурхан учраас. But he says to him, what can I do for you? Харин гэхдээ өөрт нь хэлсэн. Би чамд юу хийж өгч болох вэ? How many bystanders rolled their eyes? How many bystanders rolled their eyes? За тэгвэл яг Есүстэй чи надаар юу хэлмээр байна гэж асуухад нь тэн зогсож исэн хүмүүс хичнээн гайхаад нүдэнд томорсон болоо. Everybody knows what Bartimaeus wants. Тэр гуйлагчныг хүн болгол мэдж байгаа. But Jesus asked him. Гэхдээ юу хэрэгцээг нь хүн болгол мэдж байгаа. Гэхдээ Есүс за чи надаар юу хэлмээр байна гэсэн. Because Jesus wants to talk with man. Яг л Есүс тэр хүнтэй ярмаар байсан. Jesus wants to talk with women. Есүс та бид нартай ярмаар байна. He wants to talk with all of us. Есүс бид нартай бүгдээрэнтэй ярмаар байна. And he desires fellowship. Есүс бид нартай бүр нөхөрлөж дотносхийг хүсэж байна. I can't think of any other reason that he asked Bartimaeus that question. За тэгвэл Есүс Бартимеос ингэж асуусан асуултын шалтгаан нь үүнийг л гэж би боддгоо. Bartimaeus says, verse 41, the end. За 41 дээр тэр түүнээс өөрийнхөө төлөө юу хийхийг надаас хүснэ вэ гэсэн тэр эзэн намайг дахин хардаг болгооч гэлээ. I want to see. Эзэн намайг дахин хардаг болгооч гэсэн. Brothers and sisters, the whole world is blind. Ах дүүсээ энэ дэлхийн ертөнц бүгдээрээ сохор байгаа. And that's why Jesus died for the world. Тийм учраас Есүс тэдний төлөө өгсөн юм аа. 1 John 2:2 1-р Иохны 2:2 says he didn't just die for our sins but also the sins of the whole world. Зөвхөн бидний нүглийн төлөө биш,
энэ дэлхийн ертөнцийн дэх бүх хүн төрлөختний гимнүглийн төлөө өгсөн гэж Есүс хэлж байгаа. 1 Peter 3:9 1-р Петрийн 3:9 says he's patient, not willing that any should perish. Хин нэгэн хүнийг мөхөөсэй гэж бурхан хүсдэггүй гэж байна. He died for the sins of this world. Тэгвэл энэ дэлхийн хүн төрлөختний нүглийн төлөө Есүс өгсөн гэж байна. And as God's people, we have a job to tell the world. Харин бол бурхны хүмүүсээ биднэрт бурхны хайрыг хүргэх, хүмүүст хүргэх ажил биднэрт байна. I know that every one of you want your siblings, your parents, and your relatives to know him. Тэгэхээр та бүхэн бүгдээрээ ах дүүсээ, хамаатан саднуудаа бүгдээрийн Есүсийг мэдэж аваасаа гэж хүсэж байгаа. Somehow it's important to us that God loves all of our relatives. Тэгэхээр бурхан бидний бүх хамаатнуудыг хайрладаг гэдгийг мэдэх нь нэг. We all want our parents to know God. Бид нар бүх эцэг эхээ бүгдээрийн Есүсийг мэдээсэй гэж хүсэж байгаа. We want our children to know God. Бид нар хүүхдүүдээ Есүсийг мэдээсэй гэж хүсэж байгаа. And that's how God looks at the whole world. За тэгвэл үнэхээр яг л тийм зүрх сэтгэлээр бурхан энэ дэлхийг хардаг юм аа. Would you be a part of his passion to share his love with Тэгвэл everybody? үнэхээр бурханы хүн төрлөختөнд зориулсан энэ хайр чин хүслийнх нь нэг хэсэг нь та байхыг хүсэж байна уу? Could you read verse 42 and 43? 42-43-ыг уншъя. Есүс түнд чи дахиад хараатай бол. Итгэл чинь чамайг аварлаа гэв. Тэрээр тэр даруй дахин хараа орж бурхныг алдаршуулсаар түүнийг дагав. Үүнийг харсан олон түмэн бүгдээрээ бурхныг магтцгаалаа. Jesus healed Bartimaeus, Есүс Бартимеийг идгээсэн, his eyes түүний нүдийг идгээсэн, and his heart. түүний бас зүрхийг нь идгээсэн. And Bartimaeus could glorify God. Тийм учраас зүрхийг нь идгээсэн учраас энд Бартимеус бурхныг магтаж алдаршуулсан ба. We heard of some healing God has done to physical bodies today. За тэгвэл бурхан бидний махан бие махбодыг маань идгээсэн гэрчлэлийг түрүүн сонссон. And he wants to also heal the spiritual beings, the people around us. Тэгвэл харин бидний эргэн тойронд байгаа хүмүүсийн тэр сүнснийх нь өвчнийг эдгэхийг бурхан хүсэж байгаа. The souls of every man and woman. Тэгвэл хүн төрлөختн болгоны зүрхнийх нь тэр сүнсний өвчин бурхан ангаахыг хүсэж байна. I don't know how God will put his love in every gear in Mongolia. За бурхан Монгол гэрт байгаа хүн болгоно өөрийнхөө хайрыг яаж хүргэхийг би бол мэдэхгүй. And thank God that's his problem. Гэхдээ энэ нь миний асуудал биш, харин бурханы асуудал гэдэгт би баяртай. But would you be obedient one step at a time to tell the story of Jesus Christ? Гэхдээ харин та боломж олгоныг ашиглаад нэг ч гэсэн хүнд бурханы хайрыг хүргэхэд та бэлэн үү? They only brought Bartimaeus to Jesus. Тэг үнэхээр энд хэлсний дагуу Есүсийг тэнд байсан хүмүүс тэр гуйлагчныг Бартимеусыг Есүс дээр авчирсан гэдгийг санаарай. And he heals him. Тэг хүмүүс Есүс дээр түүнийг авчирсныхаа дараа Есүс идгээсэн. Simply tell people and let him do the rest. Тэг үнэхээр зөвхөн Есүсийн хайрыг л та хэлээрэй. Тэгээд дараа нь юу болохыг, дараа нь юу хийхийг бурхан өөрөө мэдчихэж байгаа. Thank you very much. Thank you very much. Тэ бид нар одоо бурхны үгийг сонслоо. Үнэхээр бурхан та биднэрт зөвхөн монголчуудад биш. Бидний эргэн тойронд харагдаж байгаа нүдэнд мань харагдаж байгаа хүмүүс биш. Бас бидний нүдэнд харагдахгүй байгаа. Газар зүүн байршлын хувьд хүртэл хол байгаа. Үндэстэн болгонд хил угсаатан болгонд Есүс өөрийнхөө авралын мэдээг хүргэхийг хүсэж байгаа. Түүнхээр та бүхнийг бас яг энэ бурхны зүрх сэтгэлийг тээж амьдраасаа гэж хүсэж байна. Тэгээ бүгдээрээ босоод бурханд очиод, бурхны өмнө очиод бүгдээрээ залбирцгаая. Бурханд зүрх сэтгэлээ нээцгээе.